3番の左手方よろしくはんだじゃあバイサーしたэмээсээ өдөөгөө чимэгүй танд үүрэгтэй махан надаа юу ч би олон чаа хүүхдтэй мөнгө чанаа мөнгө байхгүй өнөөдөр орлого байхгүй би чамгүй өдөр чинь ажигласан чи байн байн мөнгө оруулаа гэсэн мөнгө чинь хаанаа мөнгө байхгүй ирнэ миний охин унтаж амар юуг байнг хийдгээч гэсэн бодож байна.
учир нь үйлдэл зан чанар болдог юм байна. Эцэст нь зан чанар гэдэг чинь хүний хувь тавилан болдог юм байна. Банара. А. Та юу юм яач? Аяхны шинжилгээний хариу галаа хавтартай гэсэн. Яаж та хаалхан дорныг хаалхан юм ийм хойлоо яаж болох вэ? Чи хүн төхөрөө зэрлээ хараа. Юу нэ? Монгол улсын эрүүгийн хуулийн тусгай ангийн 17-гийн 2 дугаар зүйл анги. Дээрэмдэх гэмт хэрэг. Бусдын эд хөрөнгийг илэр хүч хэрэглэхгүйгээр хууль бусаар авсан бол 6 сараас 5 жил хүртэлх хугацаагаар зорших эрхийг хязгаарлах эсвэл 6 сараас 5 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийтгэнэ. Бусдын эд хөрөнгийг хүч хэрэглэхээр занл хийж авахар тогтлсон бол 2 жилээс 8 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийтгэнэ. Энэ гэмт хэргийг 3-ийн 1 байн гуйлдаж амьдралын их үүсвэр болгосон 3-ийн 2 зэвсэг тусгайлан бэлтгэсэн зэвсгийн чанартай зүйл хэрэглэж үйлдсэн 3-ийн 3 зохион байгуулалттай гэмт бүлэг үйлдсэн бол 5 жилээс 12 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийтгэнэ.